Нар мантыг харсан тасархай байсан. Үнэхээр гоё. За, өглөөний Сайхан. Нилээ зогссон. 7 цаг 8 минут. Одоо оргил дээр гарч ирлээ. White Mountain оргил. Үнэхээр гоё. Тийм гоё. Сера нуруу тэнгис харагдаж байна. Яг жоохон төмрийн утаатай байна. Гэхдээ Сүрлэг биш. гайхамшигтай. Аа, манай тийм цэнүүлж байгаа. Битээ их юм төрхөө хамаагүй нь нулимсчин гоожоод наадахтай чи холилдоод бүр хэцүү дэш. Юу ч яриад байгаа юм. Тэг айгу боломжийн явцлаа гарч ирж байна. Бүх юм тагаад гарч ирж байна те. За, White Mountain-д ирсэн байна бид. Шөнийн 2:32. Одоо удахгүй дээш явж эхэлнэ. Халууцаж удаа явж болохгүй шүү дээ. Халууцах юм бол газ нөгөө энийгээ суугаад хайлаад сууныхаа цахилгааныг буулгаад Гэтэхгүй зүг сонссон. Тийм аюу сайн байсан. Нөгөө нэг юу хайчих вэ? Аа, тийм үү. Өө нэг цаг маг. Let's go. Яс бүрчгүүд угарч. Би л очиж байгаа юм. Хүмүүс удаж байгаа. Хүмүүс удаж байгаа би сэргээд байх тийм. Ганцхан анхаарч явж үзтээ. Харин би бас тэгж явж байна. Би бас тэгж явлаа. Яг амьсгаландаа анхаарал гоё. Чанга биш бурхан бэрэ. Жамсаа таяа авчих. Бэ Ой тань зүгээр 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 тавьчих. За, тогтоо суугаад. Өчигдрийн joke ч бас юу бодит байдалтай л joke гэсэн байна шүү дээ. ер нь бодит л чам. Өстөөгөө хүлээх хэрэггүй, зураг зураг авахлал буух хэрэгтэй. Тий. Тэгж яваад би өстө түрүүнийх дээр амар ядарсан. Тэгшин тэгээ бүр олон хоногийн ядаргаа болоод аяг хэцүү юм байна. Өргөдөр аль болох удахгүй байх гэж. Удахгүй. Би бол ханаа гамбар идэ. Окей. Нөгөө чихэрнээс чинь ч бас идэ. Сайн одоо ерөөсөн хэцүү. Вау. Йоо, тасархай. Цагаан хайрхны өөд. Одоо нэг дээр гарсан view харагдаж шээ. Хаа яа яа. Утгагүй байгаа. Өшөө жоох явъя. 1.3 майл үлдсэн. Өшөө дэс өшөө гоё. Тий. Болроо. Болор туяа сайн явж шít. Болор туяа, болор цэцэг. Явлаа өөр онгод нь болчихсон. Ой, жавцаа угаасаа зогсохтой дараад жоохон эвгүй болоод ах шиг байна. Тэгээд зүгээр зүгээр өөрөөхөө яв гэсэн. Өөрөө гоёос явж байсан. Одоо энэ ч уусаа гоё зам нь ойлгомжтой гоё юм байна. Бүгдээр Тэгээд амар улаалгаж байна те нарыг бас. Одоо яа үзэсгэлэнтэй юм аа. Цагаан хайрхны үед мацаж байна. Нар мандах мөч. Ингээд дундаа жоохон зүг нэг бичлэг хийчихэд дараа нь зураг авна. За, нааш. Өглөөний 6 цаг 5 минут. Янзтай гоё юм. Тийм байна. Сэлдэг сайхан юм аа. Йоо. Ингээд очив. Сайхан сайхан сайхан. White Mountain оргил дээр гарч ирлээ. Сера нуруунд White Mountain-ы сүйдэл өсөж байна. Би чи юу хийж байна гэж бодож байна. Өөр юм бодсон би чи. За, манайхан Тэрийг л чидэл дээр шоолоод байгаа чинь тэрийг л хаваалцж байгаа байхгүй. Хийж явах юм биз дээ. Яаж За, жавзаа, good job. Баяр хүргэе. Анхны 14-т. Сайн байна. Баярлалаа. Маш сайн байна. Тэр чи амрыг зүнхээ тэр. Тэр нар мантыг харсан тасархай байсан. Үнэхээр гоё. Улаан зэрэг. За, өглөөний Адам сайхан. Нилээ зогссон. 7 цаг 8 минут. Одоо оргил дээр гарч ирлээ. White Mountain оргил. Гоё юм. Үнэхээр гоё. Тийм гоё. Сера нуруу тэнгис харагдаж байна. Яг жоохон төмрийн утаатай байна. Гэхдээ Сүрлэг биш. гайхамшигтай. Харин ороогүй гарч ирсэн шүү. Нөгөө норох гээд юм гот. Наа сайхан уу. Нар мантыг харсан. Би ч ороогүй те. Зүгээр зурганд авах гэж идэг. Болоог дуусаг дуусаг тийшээ очи оргил дээр орчтол дуусаг ш. За мундаг мундаг. Өө тэр нар мар ардл түр гайхамшигт. Зайны эмэгтэй Лас Вегасаас шууд гарч ирж байна манд. Цагаан харгал дууга. Вегасаас алхасаар байгаа. Вегасаас алхасаар байгаа. За ямар хөө юм? Янзтай гоё байгаа. Good job, good job. Өндрийн өлжид оров. Гэхдээ ер нь тэгээд толгой жоохон юм биш. Туснаар аа. Гайгүй гайгүй. Байгаль ерөнхийдөө гайгүй. Олон гарсан юм да. Аа, харин тийсэн гоё. Nice, nice. За. Манайхан Анхных. хийж ирсэн алга болчих. Алга болцоо. Тэр загсаа идчихэж. За анхных. Жохон яваас тийм яарт. Good job, good job. Юу ачсан бах та дугуйтаа жоохон чи Тийм жоохон. дугуй бол чанга байсан баха та хоёрт ихэдээ бол. Аа. За баярлалаа. Өөрөө яаж байгаа юм чи юу? Энэ хүн чи амжаа. Асуудалтай гэж. За үргэлж үргэлж асуудалтай үе явъя. Зоригл ямар санагдав? Оо гоё гоё. Янзтай. Үлцэн аргаа яасан авсан мó? Үлдсэн ариг гэж байхгүй шүү. Хүн хүний гарал яг дуус. Дууссан юм уу? Тэ. Сүүлийн доор очиж ууя. Хайшаа юм бэ? Дандаа broken хувцастай хийсэн юм хайшаа. Гэтэ ер нь broken-ы merch бол хамгийн хамгийн том штэ. За амжилттайгаар оргилдоод буцан бууж байна. Сайхан өглөө байна. За одоо хоёлаа. Зя. White Mountain. Өөд гарчаад ирж байна. Сонин мөн газар.